LGBT төв хүн бүрт хүний эрх, шударгаас нэр төр. Та яг одоо Mongolian Queer Podcast-ыг сонсож байна. Сайн мэцхан хэрхэн үндэд сонсогчдоо LGBT төвийн сайн дурын залуучдаас хэрэгжүүлдэг Mongolian Queer Podcast-ын маань ээлжид нэгэн дугаар хэлэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр бидэнтэй хамт би хөтлөгч Зоро байна. Сайн байцгаана уу? Кенна байна. Австралийн засгийн газрын шууд тусламжийн хөтөлбөрийн дэмжлэгтэйгээр хэрэгжүүлж байгаа ялгуурлан гадуурхалтыг зохистой медиа компанид ажлын хүрээнд ээлжид хідэн подкастыг хийж байгаа. 3 сарын 31-нд олон улсын трансгендер байдлыг ойлгох өдөрт тохиолдуулаад энэхүү подкастыг хийж байна. За манай зочин өөрийгөө дэлгэрэнгүй танилцуулна уу? Сайн байна уу? Намайг сөхөч Марта гэдэг. Одоо 31 настай транс эмэгтэй. Тэгэхээр өөрийнхөө хүүсийн баримжааг анх хэрхэн мэдэрч байсан бэ? Хэдэн наснда ч юм уу? Тэр мэдрэмж бүр бага хүүхэд ахад сургуульд орохын өмнө барьцлалт явдаг байхад байна уу? Яг тийм гэртмэл ээжхийн ч гэх юм уу тийм эмэгтэй хүний нүрийн бодог шунх, өсгийтэй гутал, одоо даашинз энэ төр их тийм өмсгөр, их тийм таатай багаас нэг тийм нэг эмгтээлэг эмгтэн хүний нэг тийм үйлдэл нэг тийм харилцаа их тийм нэг мэдрэмж ингээл нэг дотор яг нэг байгаад идэг гэсэн хүүхэд байх юм. Тэгээд яг хизэнээс өөрийгөө илүү ирж хайж Мэдэрч хэлсэн бэ гэх юм уу? Тэр мэдэрсэн чи. Тийм ер нь яг анхаа яагаад би ингэж байна гэж нэг өөрт тохиолдод байгаа юм нэг мэдрэмжийн нэг асуудлыг ойлгохгүй, сайн ойлгохгүй өөрийгөө нэг сайн таньж мэдэхгүй байгаа юм шиг. Би ер нь яагаад ингэж байна гэж 10 жилд байх юм. Арай нэг жоохон дундаа ингэж байна уу ахлах ингэж байна уу? Ороод ер нь яг их өөртөө зориулаад гэх юм одоо их мэдээлэл ирж хайсан. Гэхдээ би тухайд бол интернетээс их гуйлдаж их тийм одоо бэлгийн цонх LGBT хүмүүсийн талаарх одоо тийм линк мэдээлэл үнэн зөв мэдээлэл олох гал ингээл их судалж эхэлсэн. Тэгээд явсаар яг ямар ч хэрэгэлзээгүйгээр яг трансгендер эмэгтэй юм байна би гэдгээ өөрөөгөө олж мэдсэн, таньж мэдсэн. Тиймээс хойш бас хүлээн зөвшөөрөх гэж бас мэдчихэл бас тэр чинь шууд өөрөө хүлээн зөвшөөрч чадахгүй бас нэлээ эргэлзэж тэнэлзээл ахиж нэмж давхар юм судлаал уншаал бусдыг хараалажаал нэг жоохон тийм нэг төөрөдөл дунд явсаар сүүлд бол бүр яг би бол транс эмэгтэй юм байна. Энд бол ерөөсөө огт эргэлзэх шаардлагагүй юм байна гэдгийг бол би оюутан болоод хэцүү байдлаар өөрийгөө хүлээн зөвшөөрсөн, өөрийгөө хайж олсон. Анх ингээд өөрийгөө мэдээд хүнд их хэлж өөрийгөө илэрхийлж ирсэн бэ? Ойролцоохны нэгэндээ ч юм уу, гэр бүлийнхэндээ ч хэлж ирсэн үү? Би 10 жилд 9 нөө 10 дахь ангид байхдаа би өөр нэг сургууль байхын ангийнхаа дандаа октоотой нийлдэг гэсэн. 4-5 охинтой нийлдэг, их дотн найз нөхөддөө. Тэгээд би яг партныхаа нэг партн дээр суудаг, нэг ширээн дээр суудаг, хажуудаа суудаг нэг найз охиндоо ангийнхаа охинд хилжсэн. Тэгээд тэр охины үед их шин зүйл ясан бах, нэлийн юу ч хэлэхгүй олон хоноол их нэг тийм нэг жоохон цочирдож гэх юм уу хүлээж аваад хэсэг надтай огт ерөөс өмнөх шигээ тэгж харьцаа болоод үг дуурхаа болчихсон. Тэгээд тэр яг хамгийн анх хэлсэн байсан. Өөр бас 4-5 охинтой нийлдэг гэсэн болохоор дахиад бас 2-3 бусдаа муу ялгаагүй бас ширээнийхээ партнераа найзад хэлсний дараагаар бас би дахиад хэлжсэн. Тэгээд ер нь бол яг метр сургуульд нэг ангийн тэр нийлдэг гэсэн найз нөхөрлөг гэсэн трохтуудын тэдний хамгийн анх мэдээд тэдний зарим нь юм бол харьцаа болоо дуурхаа болоо жоохон нэг тийм баг хүндирөөд их гайхаж хүлээж аваад гэхдээ ямар нэгэн сүрэг муу хандлага бол тэд гаргаж аваагүй тэд зөвхөн гайхшраал тэднийг яг ингээд намайг ойлгож хүлээж авахд тэдэрт магадгүй жоохон цав хугацаа хэрэгтэй байсан баг. Зарим нь бол ганц хоёр нь бол
ямар ч асуудалгүй штэ. Одоо бараг чамайг те одоо бараг анзаарч чамайг хэлэхэр чинь өмнө ер нь бол анзаарчсан мэдчихсэн. Ойлгоо штэ. Найз нь гэл нэг тийм тэгхэн тэгжсэн. Зарим нь бол тэгээд холбоогүй сурахгүй тэгээд хүндээс найз нөхөрлөгөө байлсан. Тэгээд тэр эргээр хүлээж авсан найзууд нь одоо холбоотой байдгүй. Тийм одоо хүртэл холбоотой байдаг. Миний дээд сургуулийн найзууд ер нь бол холбоогүй харин 10 жилийн найзууд бол ер нь яг маш 12 одоо энэ ийм олон жилийг найзалж байгаа найзуудгүй л яг нөгөө нэг best найз нөхөд гэлт нэгтгэдэг штэ. Ми тим найзуудын тоонд бол ерөөсөн яг 10 жилийн яг тэр анх энэ хүүсийн баримжаагаа яг илэрхийлж хэлжсэн тэр найзууд минь одоо л миний хамгийн дотны сайн найзууд. За тэгээд өөрийгөө яг хүлээн зөвшөөрөөд хүмүүст илэрхийлсэн гэд оюутан байх үедээ гэдгийгсэн шүү дээ. Тэгээ яг тэр үедээ нээлттэй амьдрахад яг юу нөлөөлсөн бэ? Яг тэр үед юу бодож исэн бэ? Илүү дэлгэрэнгүй сонсогчтой хуваалцвал. Яг тэр оюутан байх үедээ би нөгөө түрүүн хэлсэнчлэн одоо эргэлзээг өөрөө транс эмэгтэй юм байна гэд өөрөө хайж олоод мэдээд хүлээн зөвшөөрсөн байсныхаа дараахан яг гэр бүлийнхэндээ би хэлсэн. 10 жил бол найз нөхдөд бол ер нь бол би нэг ийм найз нь ийм хон гэд хэлсэн байсан шүү дээ. Тэгээ гэр бүлийнхэндээ бол яг гэр бүл би дээр 3 эгч нэг ахтай. Тухайд манай аав ээж бол байдаг байсан. Тэгээ би 3 эгч нэг ахтай яг нэгэн зэрэг бүгдээрэнд нэг яаж хэлэх учраа нэг л олохгүй ингээл ам дээр гарч ял гацчаал тэгэл ах иш нар бүгд яг ингээл нэг дор ингээл цуглацгаачгүй тийм нэг тус ингэртэй ингээл гэр бүл үр хөвгтүүдтэй ингээл байдаг хүмүүс. Тэгээ би нэг арга бодож олоод дөрвөлн лун яг нэг утасны мессежээр товчхон 2 3 өгүүлбэр тийм тухай би яг нэг Nokia үзэрдэг гэсэн. Тэгээд нэгэн зэрэг би одоо доор бол нэг мэйл CC-дэн гэдэг шиг тийм нэгэн зэрэг тэгээд явуулсан. Тэгээд ах ихтэй хэлж хахад мөн л ялгаагүй ах ихч бол яг энэ бэлгийн цонх одоо энэ LGBT тийм лесбиан гей трансгендер манай ах ихч нар бол тухайд бол ерөөсөн энэ төрлийн мэдлэг ойлголт бол бараг байхгүй гэж хэлэхэд бол бараг хэлцдэггүй. Тийм тэгээд одоо яг төрсөн дүүн ийм гэд хэлэхээр зэрэг бас их цочир сонирн байсан байх. Мөн л ялгаагүй бас намайг ойлгож надтай ярилцах ч юм уу надаас тийм асууж одоо халуун татны яриа бас ингээд дүүтэй хийхээр зэрэг тэр хүмүүс ч бас их эвгүй байсан баг. Тийм болж ирсэн. Тэгээд яг би чинь оюутан болоо за өөрийгөө олж таньж мэдээд ингээд гэр бүлийнхэн даахтай ихчтэй хэлээд тэгсний дараагаар шууд бас өөрийгөө нийгэмд чөлөөтэй илэрхийлж эхлэегүй. Тэрний дараагаар би чинь 2 3 жилийн дараагаас яг нийгэмд юу өөрийгөө хүсхийн баримжаа илэрхийллийг яг чөлөөтэйгээр илэрхийлж эхэлсэн. Бас магадгүй одоо бодох нэ тэр гэр бүл болоод найз нөхөддөө come out хийсний дараах 2 3 жил бол миний үед бас нэг нийгэм рүү гэж бас нэг илүү том хүрэл илүү том орон зай олоо явчих тийм ээ. Тэр талаараа тэр утгаараа өөрийгөө сэтгэл зүгээ бэлтгэхэд одоо шаардагдсан хугацааны гэсэн болов одоо бодох юм. Тэгээд нийгэмд яг өөрийнхөө нээлттэй амьдрсны дараах өөрчлөлтүүд ямар исэн бэ? Сэтгэл зүйн хувьд ч юм уу танд яг ямар мэдрэмж төрчихсөн бэ? Хамгийн анх яг бүх эрэгтэй овцаа хогийн цэг рүү гаргаж хаяал одоо ерөөсөө дахиж эрэгтэй овцаа өмсөхгүй ингээл одоо ерөөсөө байнга одоо full timer тий 24 цагаар ингээл эмхтэл овцаа өмснө одоо нэг гэл би нэг энийг аяг тод санд юм аа би нэг дэвтгүүрлүү талах авах гэж гарах гал тэгэл анх бол тэр ингээл яг нартай өдрийн цагаар би яг ингээл дэлгүүр дотор мэдээж хэрэг бас ингээл дотоод тооны хүмүүс байгаа танихгүй хамаагүй өмнө нь юу хөө дандаа л одоо яг тэр нэг бүтэн өдрийн одоо нэг ингэж нэг
тэг full timer одоо ингэж өөрөө илэрхийлж ингэж байхаас өмнө бол зүгээр нэг ганц нэг үдшилэг парти зингүүн тийм зүйлдэл бол ингээл хүсээ илэрхийлж бол ингээл хувцлаж гэх юм уу нүур амаа бодож одоо өөрийгөө илэрхийлж ингэж эл тэний дэлгүүрт яг гараал нэг тал хавхын тийм нэг агшны биег тон санд маань айгүй тийм айцтай зөөх ингээл их өвчтэй цогтлол тэгэл яа хүмүүс намаа хараад юу гэх бол яах бол нэг тийм нэг гаднаас ирэх нэг тийм нэг нөлөө эерэг байх уу сүрэг байх уу гэсэн нэг тийм амар айцтайгаар би нэг гараал дэлгүүр гарч ирсэн. Тэгэл тэр одоо тэгээд нэг одоо сар дотор нэг дэгээ юг ингээд нэг тэгээд даваад гэх юм уу тойроод гэх юм уу гарцсан юм шиг нэг тийм мэдрэмж төрөөл дараа нь тэгэл нэг арай ч хүртгэлтэйгээр дахиад багаар нэг ингээл хүрээлэн байгаа орчноо ингээл яг чөлөөтэй өөрийгөө яг илэрхийлэл ингээл тийм хамгийн анхны тэр одоо нийгэмд яг тэр өөрийгөө илэрхийлж гисэн бол ерөөсөн хувцлалт л байлаа тийм эмэгтэй хувцлалт нүур амаа бодох мейкап тийм хожуу дараагаар яг нэг багаар явсаар одоогийн байдлаар бол би амьдралдаа нэг эрдэнэ бүртгэлийн хуулиугаараа нэг удаа нэрээс өөрчлөлөх эрхтэй гэдэг юм билээ. Түүний дагуу өмнө байсан арай нэг жоохон эрхтэйлийн нэрээ болоод би чинь 6 сарын хугацаанд засаг дарга хороо юу гэж гүйж явсаар улсын эрдэнэ бүртгэлийн мэдээллийн төв гэж тухайг нэрлэдэг байсан. Ингэж гүйж хөөцөлдөж явсаар надад нэг 6-7 төрлийн нэг тийм нэр солиулах чарт гэдэг нэг тийм подкаст баримт материалуудын нэг тийм чагсаалт байсан. Тэргээ яг ихнээс нь бүрдүүлж ингэж гүйж явсаар 6 сарын хугацаанд хөөцөлтний эцэст би эрдэнэ үнэмлэхнийхээ одоо цахим үнэмлэхнийхээ зургийг нэрийг өөрчлүүлсэн. Тэгээ одоо бол би арай нэг эмгтээлийн нэртэй өөрхөн хүссэн нэрийг өөртөө авсан. Тийм гарсан өөрчлөлтгүй тэр одоо хувцлал энэ хүсээ илэрхийлж эхэлсэн тэр юунаас нэмээд гарсан бас нэг өөрчлөлт гэвэл энэ бичвэр нэмтийн асуудал. Тийм. Энэ бол маш том ололт нь шүү дээ бас тийм ээ. Тэгээ юу гэр бүлийнхэн нэг анх хүлээж аваад яг тэр үедээ ойлгохгүй байсан гэж тэгсэн шүү дээ. Яг тэр үеийг ингээд тодорхой тайлбарлаж өгөөч. Гэр бүлийнхнээс ирж исэн ямар нэгэн дарамтайгаа юу жишээ нь одоо ингээд гэрээсээ хөөгцөн ч юм уу тий хүмүүст ер нь маш их асуудал өгдөө шүү дээ. Тэр үеийг тодорхой тайлбарлаж өгөөч. Тийм. Ах ихтэй come out хийхээс өмнө бол ер нь бол гэрт нэг эмний яг тэр нэг эмгтээлэг байдгаас болоод нэг тэр эмгтээлэг байдалтай байдгаас болоод нэг гэрт нэг тийм нэг их жахтаа тийм ам мөрийнх одоо маргалтах тийм зүйл бол багын бас нэг 10 жил сурвал байх юм бол өчтөршнөө л гардаг байсан. Яг тэр come out хийсний дараа бол хэсэг хэдэн сар ингээл ах ихч надаас юу асуухаач мэдгүй байсан тааш тэр юм уу ингээл ерөөсөө юу ч ярихгүй ингээл хамт нэг гэр дотор ингээл нэг өрөөнд ингээл хамтдаа хоолой идээд унтаал ингээл байж байгаа хэрнээл ингээл хоорондоо ямар нэгэн тийм амьд харилцаа гэж юусэн байхгүй. Бүр нэг зайлшгүй шаардлагатай үед нэг маш товчноор тийм эсвэл үгүй гэж хариулах нэг тийм ганц нэг цухас ярианууд хоорондоо өрнөгдөн. Тийм байдаг байж байгаа. Гэтэ манай ахын үед бол яг манай нөгөө бусад 3 ихчийг бодвол тэр чинь нэг өнөөл одоо нэг тийм нэг нийгмийн нэг тогтсон нэг буруу нэг жоохон хэмжээний юу байгаад ч тийм эрэгтэй хүний нэг тийм нэг гарах одоо реакц гэх юм уу те бусад 3 ихчийн минь бодвол надад арай нэг жоохон хатуу ширүүн нэг тийм юутай байдаг гэсэн. Нэг 2 ч удаа ах минь надад гар хурж ирсэн. Дөнгөж их сургуулийн дараахан гар хурсан 2 дахь нь болохоор зэрэг түүнээс бас нэг 3-4 жилийн дараа дахин надад гар хурж ирсэн. Тэгээд ийм үйл ойлголцол дүүгийн юм гэдгийг дүүгийн ийм буюу одоо трансгендер эмэгтэй гэдгийг те бас хүлээн зөвшөөрөхгүй гэсэн ойлгоогүй гэсэн ойлгохыг хүсээгүй дэч гэх юм уу те болсон юм нэг энэс үүдсэн юм нэг үйл ойлголцол маргаан өнөөдөр хүртэл ер нь бол бас үргэлжлэл явж байгаа. Тэгээд одоор бол яг хуу
Нэлээд тэр тухайн үед болсон одоо үйл ажиллагаа хэрүүл маргаанаас дараагаас нэлээд хэдэн жил бараг энэ 18 9 он хүртэл хинтэнч 3 ихч нэг ахыхаа хинтэнч холбоогүй байж учаад сайхнаас нь шинэ оны дараагаар самсруу байдлаар би яг дээдлэгийн ихчтэй бусад гураа бодвол арай илүү татна гэдэг гэсэн. Сайхнаас яг дээдлэгийн ихчтэй эргэж холбогдоод тийм яг нь ер нь миний 3 ихч нэг ахаас ер нь хамгийн анх ер нь миний энэ талаар хүссэн баримжаа илэрхийллийн талаар come out хийсний дараа арай нэг зөөлнөр илүү нэг жоохон бусдаас илүү мэдээлэлтэй арцангуйн мэдээлэлтэй байсан ч гэх юм уу яг нэг мэдээллийн төрсэн ихч байдаг гэсэн. Тэгээд дээдлийн төрсэн ихчтэйгээ илгээд холбоо тогтоод холбоо сэргээд гэх юм уу те харилцаа холбоо сэргээгээд бас нэг 2 сар болж байна одоогийн байдлаар. Их чинь одоогийнх нь ингээд нөхцөл байдлыг хараад тэгээ яг юу хэлж яах юм? Тэ намайг их сайхан урамшуулсан. Энэ өнгөрсөн хугацаанд намайг маш их савсан байна гэсэн би ч мэдээж бас их чинь боддол байсан. Тэгээ сайхан бас би гэрээр нь очиж бас ганц хоёр зочилж хомнож бас хамтаа хоол унд хийж идээд ингээд сайхан хамт зурд мөрд үзээд нэг тийм гэр бүлийн нэг тийм уур амьсгалтай нэг төрсөн ихчдүү хоёр тийм тийш нэг байхад бол бас цагийг их сайхан татаа өнгөрүүлсэн. Ямар гоё юм бэ? За тэгш их бахархлын өдрүүдээр айгүй идэвхтэй оролцдог шүү дээ. Тэгээд яагаад чигсдэг вэ? Эрхийн төлөө алхалт таны хувьд яагаад чухал вэ? Тийм би тэгш их бахархлын парадаар 2 удаа гэхдээ дараалж биш нэг дунд нь нэг юутай өнгөрсөн жилийнхэд алхсан. Тэрний өнгөрсөн жилийнхээс 2 жилийн өмнөхд нь бас нэг алхсан. Тийм. Тийш их бахархлын алхалтаа миний хувьд ер нь яг ийм төсөл хөтөлбөрийн хүрээнд ч гэдэг юм уу яг одоо хүний эрхийн жилийн байгууллагуудын хүний эрхийн хөтөлбөрөнд нэгдсэн олон арга байгууллагуудын одоо энэ хамтын оролцоотой энэ одоо компанид ажил гэх юм уу тий одоо энэ төсөл хөтөлбөрийн үйл ажиллагаанд ер нь би надад боломж болцоо цаг зам байвал ер нь өргөлж бол нэгтгэвтэй оролцохыг хэрэмэлцдэг. Тиймдээч бас 2 удаа ингээд сүүлийнх дээр нь бол бүр ингээд тугаа бариад ингээд туг барьдаг хэсэгт нь ороод ингээд бас нэг энэ нэг үйл ажиллагааны нэг хэсэг болоод оролцож байгаа би ер нь бас нэг нийгэм хүн амд бас нэг үнэн зөв мэдээл дуу хоолойгоо бас нэг өргөн барих бас нэг миний зүгээс бас нэг хийж чадах тэр гаргасан бас нэг хүчин чармайлт миний болов. Тийм дууга байгаад байвал тэгэл одоо ер нь ингээл нэг бэлгийн олонход ер нь бол ингээл бас нэг мэдээлэл ингээл бас хүрхгүй шүү дээ. Тийм ээ. Тиймдээч бид нар ингээл дуу хоолойгоо өргөж гин чагсж гин эвлэлд нэгдэж гин. Тэр утгаараа бас нэм хаан руу чиглэсэн, залуучууд руу чиглэсэн энэ одоо хөвшмөл буруу хандлага ойлголтыг одоо өөрчлөхтэй энэ нөлөөллийн ажилд одоо бусад ижил олон нөхдөд хамтаар бас ингээд оролцох нь бол их таатай сайхан байдаг, үргэлж таатай байдаг. Тиймдээч би энэ алхалт энэ үйл ажиллагааны нэг хэсэг болоод ингээд алхах юм бас миний зүгээс басдаг. Юу юм даа тий. Юу мэринтэй одоо энийг хүний эрхийн LGBT эрхийн одоо бас нэг фантастик тэмцэгч гэх юм уу одоо юу гэх юм тий нүүд юу мандаж ажилласан тий одоо зөвхөн өөрийгөө биш бас өөртөө адилхан олон хүмүүсийн төлөөлөлөд нийгэм бас нэг төлөөллийг бүрдүүлээд тий итгэвч хүний эрхийн итгэвчтэн гэх юм уу тий хүний эрхийн активист. Ер нь одоо ингээд транс эмэгтэйчүүд, транс эрэгтэйчүүд ч юм уу нийгмийн солиод айдастай амьдраад өөрийнхөө амьдарч чаддаггүй шүү дээ. Тэг яг тийм хүмүүс одоо зөвлөж юу хэлмээр байгаа вэ? Тий яг онцгойлон ярихад одоо манай трансгендер охид эмэгтэйчүүдэд өөрсдөд нь одоо тулгараад байгаа, өөр дээр нь одоо ирээд байгаа тэр олон одоо дарамт, шахалт, тий
мөн дээр нас одоо энэ бүх нэг удаан үргэлжлэх процессын дүнд одоо ингээд бас гарч байгаа тэр өөрийнх нь тухайн тэр одоо транс охид эмэгтэйчүүдийн маань одоо өөрсдөө сэтгхүүн тий сэтгцийн эрүүл мэндийн холбоотой өөр бас одоо гэр бүл найз нөхөд төр хичээл сургууль ажил хөдөлмөр эрхэлдэг бол одоо ажлын байран дээр нь ч гэдэг юм уу тий эрх олон төрлийн одоо ялуулсан гадуурхалт дарамт шахалт цаашлуулж илүү одоо тий ямар нэгэн төрлийн олон төрлийн ижтэмүүд төвч хийлэл юм уу энэ бүтээс болоод юм маань трансгендер охид эмэгтэй чи ер нь их тийм нэг зэрэггүй одоо ихтэй одоо анхандаа л тий одоо хин бүгдийн нэг туулж байгаа нэг замлсан л нэг дийлэгтэй ихэнх нь харж байгаа тийм их хвшлэн тэгээд орон гэрээсээ дайцсан ч гэдэг юм уу за гэр бүлийнтэй байлаач гэхэд одоо түүний хэлсэн ярьсан шиг одоо их тийм хэрүүлтэй маргаантай юу нэг тийм стресстэй ч гэх юм уу тийм ийм байха болоод бол миний бодлоо өөрөө их мэдээлэлтэй тэг хамгийн гол нь бас хайрцанаасаа гарц сэтгэн гэдэг шиг тийм одоо энэ хүлээсээ тавиад өөрийгөө эртгэн таньж мэдээд олж мэдээд тэгээд өөрийгөө таньж мэдснээр нэг өөрийгөө засаад гэрээ засаад төрөө зас гэдэг шиг тийм өөрийгөө таньж олж мэдээд одоо кам аутаа одоо хийх хүсдэг бол тэрийг хийгээд гэр бүлийн найз нөхдийн хүрээлэл орчиндөө бас ингээд нэг чөлөөтэй өөрийгөө нээж илэрхийлээд ингээд нэг гисэн юутаа нэг явуучвал даанч тэгээд одоо нэг тийм айдас ихтэй тэгээд нэг тийм яг нэг зориглож чаддгүй за гэрээхэндээ ахтай ихтэй аавтай ээжтэй хэлчүүл намайг яаж хүлээж авах бол намайг гэрээ орон гэрээс нь одоо хөөж туучхолоо гээл айгаал ичээл тэгэл одоо нэг сургуулийн ангийн хүүхдүүдтэй одоо ингээл тийм нэг бас ингээл тэр бүр нээж чадахгүй ингээл тийм хаагдмал боодмал ингээл яваад ахын хэрээр тэгэл ингээл өөртөө аягүй стресс бухимдал тийм өөртөө итгэл байхгүй ингээл нэг ийм байдал юу нэг амар одоо юу нэг над дээр ч бас нэг тохиолж байсан юм болоо тийм нэг талаараа болооч яах юм бол тохиолж лээсэн л да нэг тийм хүрээлэн байгаа орчноосоо нэг тийм тасарсан юм шиг нийгэмс нэг л нэг тийм тусгаарлагдсан юм шиг нэг тийм мэдрэмж тийм нөгөө юу хийх яхаа мэдхгүй гэдэг шиг нэг тийм хаягдмал орхигдмал тийм орхигдс гэх кино шиг тийм нэг тийм мэдрэмжийг бол би ч гэсэн яхаагүй авдаг лээсэн гэтээ одоо бол биш өмнө тухайн үед тийм тэгэхээр зэрэг охтуудаа сандаж эхлэхэд өөртөө итгэлтэй хязээч одоо араш хойш хурлахгүйгээр үргэлж урагшаа өөдөө тэмүүлэлтэй ингээд заримыг тууштай байж бас сайн сайхан нийгмийг бас нэг цогцлоох тийм бид өөрсдөө ч бас нэг тийм аюулгүй эрүүл таатай бас нэг орчин нөхцөлд тийм нийгэмд бас амьдрахад үргэлж өөдөө тэмүүлэлтэй байгаарэ гэж хүсье тийм. За ингээд хандаад хэлчихлээ шүү дээ. Бэлгийн олох байгаа шүү дээ. Ямар нэг ойлгохгүй хүмүүс тий хүлээн зөвшөөрдөггүй ч юм уу. Тэгээд яг тийм хүмүүс ер нь ингээд нийгэмдээ одоо бэлгийн одоо олонхтой хандаад юу гэж хэлбэр юм. Энэ бол бид бүгд адилхан л хүн шүү дээ. Тэгэл ингэж ийм байдлыг ойлгохгүй байгаа. Тэгээд тийм хүмүүстэй ер нь хандаад. Маасан хувьд бол яг хөө тэгэл хүн ба янз бүр хандлага ойлголттой тийм чинь яг ингээд нэгэн жиг төвшин биш аа тийм мэдээч хэрэг энэ бүх одоо байгууллага идэвхтнүүд энэ бүх одоо лидер манлайлагч нар мөн олон нийт нь өөрсдөө тийм ээ бэлгийн цон хүмүүсийн энэ нэгдэл групп бүлгэмүүд хувь хүмүүс ч юм тийм ээ бүгд л хүчин чадах одоо хүчин зүтгэл чамаалт тэр нөлөөлөл юугаа өнөөдөр хүртэл одоо хийсээр л байна. Гэтэ яг хөө мэдээж хэрэг нэг юмнаас өргөс авч байгаа юм шиг ингээл бүх зүйл гинэтэл нэг өдөр шууд ингээл сайн сайн бочих нь бол мэдээж хэрэг удаан үргэлжлэх процесс. Тэгэхээр зэрэг яг хөө миний одоо энд ингээл тэр бэлгийн олох хүмүүст хандаж хэлэх үг гэхээс илүүтэйгээр тэгэл
эрхийн LGBT эрхийн хөтлөгч гэдэг юм уу энийгэл цаашдаа тууштай, илүү өрчмтэй, илүү үр өгөөжтэй, үр нөлөөтэй өөрчлөлөөд ингэж явах нь чухал юм болоо да гэж бод. Ерөнхийдөө өөрийгөө яаж зоригжуулдаг вэ? Одоо сэтгэл зүгээ бас яаж доктортой байлгадаг вэ? Би өөртөө ярилцсан гэх юм уу? Хаяада би их юм би их нэг тийм ганцаараа л нэг жоохон дотгошоо нэг тийм өөртөө ажилладаг л да. Жоохон стресст бөхөмцсөн ч юм уу гонхсон готорсон байвал би сайхан өрөөнөө хаалгыг түүчж байгаа л хүчмөө сайхан спикер сайхан тултан тавьж байгаа ч юм уу эсвэл чихвчээ зурж байгаа ч юм уу сайхан хөгжим бүжиж хөгжим сонсож бүжиглэж хөлсөн гартал бүжиглэж тэгээд стресset хайлах ч гэдэг юм. Яг тэнтэй адилхан бас нэг жоохон юмс нэг имх замбраагүй нэг цэгцгүй санагдаад ингээд эхлэнгүүд би сайхан нэг буудан дээр дэш харж хөвтээд юм уу нэг жоохон ингээд нэг бодлуудаа цэгцлэх тийм. Тэгээд өөртөө ярих бас нэг тэр дунд тэгээд нэг бас нэг анализ хийх, гаргалгаа хийх гэдэг юм уу. Тэгэл нэг аанда тэгээд нэг хийх зүйлсийн дараалал нэг гараад ирдэг юм дөө. Тийм ихтэй энийг яг бас өөрөө зориулах гэхүү зөвөр миний одоо зориулах гэхээс илүү миний зөвөр нэг юу гэмдээ тий. За яг бас ийм зүйлийн дундаас яг хүн бас дотор хэмжээр зориулах гал та. За тэгвэл манай подкастэнд ирсэнд маш их баярлалаа. Би дахиад нэг асуусан. За. Одоо нэг ихэнх хүмүүс бэлгийнчиг баримжаа, хүйсийн баримжаа хоёрын хооронд нь ялгадаг. Хүйсийг хингүүд ингээл энэ ингээд ихтэй эмхтэй сонирхдаг юм ингээд хооронд нь хольж утгаж ялгадаг. Тэгээ энийг ингээд өөрийнхөө үгээр тайлбарлаад ингээд ялгаж салгаад сонсогчтой хэлвэл би бэлгийнчиг баримжаа гэдэг нь бол хүн ямар хүйсийн хүнд татдаг дурлах бэлгийн болоод одоо сэтгэлийн хувьд тийм ээ татдаг хайлах дурлах тийм ажтанд орох ч гэдэг юм уу тийм хүйсийн баримжаа илэрхийлэх гэдэг нь болохоор зэрэг одоо тийм нэг гадагшаа нэг тийм юу байхгүй байдаг шүү дээ тийм одоо хин дурлах хайлах гэдэг шиг биш нөгөө тухайн хүн өөр одоо хүйсээ юу гэж мэдрээд тийм тухайн хүний одоо биологийн хүйс бол одоо эрэгтэй эмэгтэй одоо интерсекс одоо ямар ч төрсэн байж болно тийм хэдий тиймч тухайн хүн өөрхөн хүйсийг яг ямараар мэдрээд байгаа юм. Тийм тэгээд ямараар одоо төгөөсөө илэрхийлнэ үү яануудаа тэрний яг тэгэл явцын дунд асуудал тийм үүрэл ялгаатай тийм бэлгийн үед зүр сэтгэлийн үед хин татагдаж ямар хүн дурлаад байгаа юм нөгөөх нь болохоор зэрэг тийм нөгөөх нь би хүүсэн баримжаа хэлэхэд бол хүн хүүсээ одоо ямараа мэдрээд байгаа юм өөрийгөө яг ямар хүүстэй эрэгтэй гэж мэдрээд байгаа юм эмэгтэй гэж мэдрээд байгаа юм тийм үүрэл ялгаад энийг л хүмүүс их холж утгаад байдгийн бол үнээс л эн чинь шалгуур хоёр үг байгаа шүү дээ бэлгийн чи баримжаа гэж энийг нөгөөх нь болохоор зэрэг хүүсийн баримжаа илэрхийлж юм бэлгийн чи баримжаа болон хүүсийн баримжаа илэрхийллийн талаар Марта маань маш ойлгомжтойгоор тайлбарлаж өглөө та бүхэн маань ч гэсэн хэрвээ тодорхойлж чадсан уу хэрвээ эргэлзэжсэн бол ялгуулж ойлгож чадсан байх гэж бодож байна. За өнөөдөр бидэнтэй хамт Марта маань ярилцлаа. Транс байдлын талаар, түүнтэй холбоотой янз бүрийн асуудлуудын талаар ярилцлаа. Та бүхэн таалагдсан гэж найдаж байна. Дараагийн дугаар хүртэл түр баярлалаа. За тэгээд Мартадаас баярлалаа гэж хэлье. Та бүхэндээ баярлалаа. Намайг өнөөдрийн подкастт дөрж оролцуулсан явдал бүгд найзлын өндөр амжилт хүсье. Сонсогч олондоо мөн амжилт хүсье. Баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай. LGBT төв хүн бүрт хүний эрх шударгаас нэр төр. Та яг одоо Mongolian Queer Podcast-ыг сонсож байна.